За энэ хүүхдийн мөнгө бол нэг тийм улс төрийн хийгээд байх сэдэв биш ээ. Тэрнтэй санал нэг баха. Намаа бодохгүй ч юм уу харгалцахгүй байгаа даа ч юм биш. Би бол намаа бодоод ийм санал гаргасан. Бям зөгт гүшүүн батнасан гүшүүн бид нар. Манай Монгол Ардын намын 2016 оны сонгуулийн морийн хөтөлбөр дээр таны хүүхдэд гэдэг хэсэг дээр сонгуульд ялт байгуулад маргааш нас нь эхлээд хүүхд болгонд 100% мөнгө өгнө гэсэн ийм шийдвэр амлалт байгаамаа. Би сонгуулийн морийн хөтөлбөр ярьж байгаамаа. Энэ хүүхдийн мөнгийг ярьж эхэлсэн цагаас нь эхлээд хүүхэд бүхэнд өгөх ёстой гэдэг зарчмын байр суурин дээр байгаа хүмүүс би. Өнгөрсөн 2017 оны 7 сарын 4-ний өдөр Эрдэнэ хотын засгийн газар хүүхэд бүхэнд 100% хүүхдийн мөнгө олгоно гэдэг шийдвэр гаргахад санаачилсан хүмүүсийн нэг нь би. Энийхэн төлөө ч энэ засгийн газар хариуцлага үүрж огцорсон. Ардын хүүхэд болгонд мөнгө өгнө гэсэн шийдвэр гаргасныхан төлөө. Мөрийн хөтөлбөрөө биелүүлнэ гэснийхэн төлөө. Тийм учраас бол энэ өрхийн мэдээллийн санд бүртгэсэн тэгээс 18 насны хүсэлт гаргасан хүүхэд бол үнэн шүү нэмдэрч гүшүүнэ. Тийм шиг 3 заалтынхын нэг нь тийм байгаа юм. 3 заалтны нэг нь тийм байгаа шүү үндслэх нь. Энэ хүүхдийн мөнгийг авъя гэсэн хүүхэд болгонд өгчих боломж өнөөдөр Монголын эдийн засагт байгаа. Сангийн сайд сая ярьж байна. Сангийн сайд мөнгө байгаа боломжтой эдийн засаг өсөж байгаа гэж ярьж байгаа. Өнөөдөр юу ярьж байгаа гэхээр төсвийн тодтол хийхгүй төсвийн тодтол хийхгүй. Яагаад гэвэл төсвөр одоо даман орлого бийлж байгаа. Мөнгө байгаа гэж ярьж байгаа. Хүрлбаатар сайда таны буруу бодлого өнөөдөр горно гарч ивж байгаа шүү. Өнгөрсөн төсвийн тодтол төсөв ярьж байгаад та багш эмч нарт бүгдд нь нэг удаагийн мөнгөнд тэтгэмж олгож 54 тэрбум төгрөг зүгээр гаргасан. Өнөөдөр энийг хийгээд эмч багш нарын цалин нэмэгт энэ асуудлыг бид нар шийднэ гэсэн Сухатрийн талбай дээр усаа гусуулаад цалингаар нэмүүлэх гэж байж байгаа шүү. Ийм байгаа шүү. Тийм учраас энэ сангийн сайдын буруу бодлогын үрээр энэ асуудал орж ирж байгаа. Өнөөдөр 80% биш 85 90% ир хүрэхгүй хувийн хэмжээнд энэ мөнгийг олох боломж байгаа. Энэ одоо засгийн газрын гишүүд ингээд загинчих юм ямар сайда Хүрлбаатар сайда. Би 5 минут өгөө өлчихө. Та нар 5 минут зэрэгцээд орилчих ямар очиртай юм бэ? Та нар ямар бэртээ ямар одоо их амтай чанга хоолойтой юм бэ? Би улсын хурлын гишүүний бүрэн эрхийн дагуу өгөө өлчих шүү Хүрлбаатар сайда. Өнөөдөр бүлгийн шийдвэр ярьж байгаа. Тийм ээ би бүлгийн шийдвэрийнхээ эсрэг байр суурьтай байгаа. Хүрлбаатар сайда та Дубайн гэрээг муу боллоо гэхэд бүлгийн шийдвэрийнхээ эсрэг конов дарж ирсэн. Дубайн гэрээ Монголын ард түмэнд Монгол улсад хор өхрөлтэй болж байгаа гэхэд бүлгийн шийдвэрийн эсрэг байсан. Та Эрдэнтийн 49% Монголын ард түмэн Монголын төр давна гэхэд бүлгийн шийдвэрийн эсрэг өдөр төсвөрийн эсрэг дарсан шүү. Наа чин хар дээр цагаан дээр хараар өчцгсэн баримт нь байж байгаа. А би бол өнөөдөр Монголынхаа баялагийг бусдын гарт өгж өрн таран хийлэх биш Монголынхаа хүүхэд болгонд мөнгө өгөө гэдэг энэ байр суурин дээр байгаамаа. Тийм учраас бол цаашдаа Монгол Ардын нам хэлснээ хэрэгжүүлдэг хийснээ ажил болгодог ийм нам байх ёстой. Мөрийн хөтөлбөрөөр биелүүлэх ёстой. Хүсэлт гаргасан өнөөдрийн танхим сууж байгаа 76 гишүүний хүүхдүүд мөнгө авахгүй байж болно. Хүрлбаатар сайд таны хүүхдүүд нь 20 мянган төгрөг хэрэггүй байж болно. Өнөөдөр өдрийнхөө хоолыг яа гэж явж байгаа ядарсан жирийн ардд бол энэ 20 мянган төгрөг маш их мөнгө шүү. Энэ 20 мянган төгрөгөөр ч амьдрж байгаа. Чи өхгүй байна зав. Чи хүсэлт гаргасан хүн бүхэнд нь өөх боломж байгаа мөнгө байгаа. Мөнгө байгаа орлого даван биелсэн учраас төсвийн тодтол хийхгүй гэдэг үгийг сангийн сайд та өнөөдөр хүлээж сууж байгаа шүү. Төсвийн хөл зөрчөөд. Тийм учраас улсын хурлын гишүүд энэ мөнгөтэй төвөрхтэй ажилтай албатай албан тушаалтай байдлын хүмүүсд энэ 20 мянган төгрөг хэрэггүй байгаа. Өнөөдөр амьдралд нь хэцүүхэн байгаа хүндхэн байгаа арын гэсэн хүсэлтээ гаргасан айл бүхэнд хүүхэн бүхэнд нь энэ мөнгийг өгчөө гэсэн энэ шийдвэрийг дэмжиж өгчөөч. Бэм цогт гишүүн батнасан гишүүн батсандан гишүүн бид дөрвийн санал байгаамаа. Энийг дэмжиж өгөөч гэж хүсэж байна. А тэрнээс сангийн сайд Хүрлбаатарт мэдээж өнөөдөр нөгөө уртгийн богдуулын мондөг хаавсанд хэдэн тэрбумын хаавсанд амьдарч байгаа ийм айлтвал хүүхдийн мөнгө 20 мянган төгрөг хэрэггүй ш. Зовлонг нь ойлгохчгүй наа сангийн сайд ч. Бэ Батэрдэн гишүүн.